Орхон аймгийн Очир өвдөс уламжлалт сэргээн засах эмнэлэг. Очир өвдөс эмнэлэг нь 2012 оноос хойш хэвтүүлэн эмчлэх эмнэлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд дөрвөн удаа магадлан итгэмжлэгдэж, үйлчлүүлэгчдийн тав тух, сэтгэл ханамж, эмчилгээний чанарыг улам бүр сайжруулан ажиллаж байна. Тус эмнэлэг нь уламжлалт анагаах ухааны чиглэлээр мэргэшсэн олон жилийн туршлагатай эмч сувилагчид болон эмнэлгийн ажилчдын бүрэлдэхүүнтэйгээр тусламж үйлчилгээ үзүүлж байна. Таван цул 6 сав эрхтний хямралыг уламжлалтын эмчийн судас оношилгоогоор оношилгохоос гадна орчин үеийн нотолгоонд суурилсан дүрс оношилгоог үзэж лабораторийн шинжилгээнд тулгуурлан уламжлалт болон Европ эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан эмчилж байна. Толгоон өвдөлт, хүүхдийн тархины доргилт, мэдрэлийн гаралтай эмгэгүүд, хүзүү нурууны өвдөлт, баган нурууны нугалмуудын мэдрэлийн ёц зорын дарагдалт, нугалам хоорондын жийргэвчний эмгэг, нойргүйдлийн эмчилгээ, стресс тайлах эмчилгээ, архаг ядаргаа, үений үрэвсэл зэрэг өвчнийг эмчилдэг. Зүү эмчилгээгээр эмэгтэйчүүдийн хэвлийн таргалалт, целлюлитийг багасгах маш үр дүнтэй эмчилгээ хийж байгаа юм. Мөн эмчийн хяналтанд дор цөс угаах эмчилгээ хийгдэж байна. Бариа засал, бөмбө эмчилгээ, төөнүүр, самнуур, хануур болон мөн хамгийн сүүлийн үеийн өндөр хүчин чадал бүхий багаж тоног төхөөрөмжийг эмчилгээ үйлчилгээндээ ашиглаж байна. Уламжлалт эмчилгээний хоол хүнс идээ ундаа нь хий дарах, ядаргаа тайлах шимт чанартай олон төрлийн хоолноос гадна хонины толгойд эмийн ургамлыг жорын дагуу хийж гүзээнд битүү чанаж болгосон эмчилгээний хоолыг онцгойлон бэлтгэж байна. Европ эмчилгээний багцад ядаргаа тайлах багц, үрэвсэл намдаах багц, дархлаа дэмжих багц зэрэг Европ эмчилгээг хийж үйлчилж байна. Очир өвдөс эмнэлгийн хаяг: Салбар 1 Орхон аймаг Дэнжбаг Монгол Улсын их сургуулийн замын эсрэг талд, Салбар 2 Дэнжбаг Хаан банкны хажууд, холбогдох утас 7035 04 08 7035 04 09.